ингээд 7 хоног гарах гэж байна. Одоо манай хүн суух гэж шиг жоохон айгаад л байна да. Суух уу? Яг вэ, сурна даа. Let's go. Эндхийн зам нь аймар нарийнхан юм байна. Нилээ нарийнхан. За, тэгээ дээрэс нь зүүн гарын дүрмтэй болохоор жоохон эвгүй юм байна. Тэгээд чи аймар ойрхон ойрхон зүрх юм аа яаж. Тэг яг вэ, зүгээр өөртөө аюулгүй байдлаа хараад явчих боллоо. Кутагийн нэг давуу тал нэг нөгөө маш олон нөгөө гол shopping mall ууд нь байдаг. Mall ихтэй, тэгээд дэлгүүр хэсэг юм байна. Аа, түүнээс бол далайн эрэг мэрэг нь бол нэг тийм гоё биш. За, тэгээд бар, сав, дэлгүүр, хоршоо, үйлчилгээний газрууд ихтэй. Тэр үүгээрээ давуу талтай юм байна. Байк түрээслэхэд нэг өдрийн нэг 75-аас 100 рупий. Монгол мөнгөөр нэг хэд юм бэ? 20 хэдэн мянга юм байна. Доллар солиулах баялаа энд байна шүү дээ. Тэгэхээр 1 доллар 16 525 байдаг юм байна. Эндхийн 100 доллар чинь 1 сая 625 юм тий. Эвхэн замтай. Такси бол хаа сайгүй явна. Краб бол байгаа. Зам нь арай учраас одоо ингээд хэцүү төвч. Одоо нэг мотоцикл парклж байна. Энэ миний энэ нараа гэх. За, тэгээд ингээд mall хэсгэндээ өнөөдөр чинь эндхийн яг хуу юмнууд нь ер нь дажгүй. Нэг тийм аймар үнэтэй биш. Над чи одоо байнгын спорт хийдэг хүн чи одоо иймэрхүү юм зүгээр шүү дээ.